Монгол KFC хэрвээ гэж юу? Энэ түүх ингэж ихсэн. Хонь үхэргээд тав хошуу малынхаа махыг идэх дуртай монголчууд бидэнд дахиа гэхээр үүрээр донготон сэрэгч эсвэл өндөгний их булаг өнөөх 12 жилийн нэг гэдгээрээ илүү их буудаг байлаа. Тэр үед хэлийн чандаас хүмүүс, хайртай дотны хүмүүс, гэр бүлийнхэн тэр байтга өр хүүхдтэй хүртэл амтад халуун дахиаг нандингэн авчирдаг байсан юм. Нэрэ шүү. Хэрийн галуун нисэн үл хүрэх газраас хүний хөө амтад шаарсан дахиаг өвөлдөн ирж байна гэж та боддоо. Энэ онгоцоор явж байсан нэгэн бүсгүй. Яхаараа монголчууд бид энэ амтад халуун шаарсан дахиаг өөрсдөө их орондоо идэж болохгүй үлээ гэсэн бодол зурсхийн орж исэн тэр мөчөөс дэлхийн хамгийн амттай, хамгийн агуу дахианы ийзэнт гүрэн хав халуунаараа монголчууд бидний гар дээр ирсэн юм. Ийхүү таван богд группийнхэн KFC-г Монголд оруулж ирэхээр хөөцөлдөж байх оронд итгэж ядсан хүмүүсийн дунд KFC Монголд нэгтэн эсвэл нэгтгүү гэдэг маргаан мэтгэлцээ үүртэл болж байлаа. Бүх зүйл дардсан байсангүй. KFC-ийн нэгтэн зориулагдсан ирэх байсан түүхийд гинэд хойшлосноос олж таван бог даяараа гарц шийдэл хайж эцэст нь Японоос дахиа маха онгоцоор яралтайгаар татсан юм. Дахиа нисэж чаддгүй амтаа. Гэхдээ тэр удаад Монгол руу нисэж ирсэн. Түүнээс хойш Монголоос дахианы цуваа дасраагүй юм гэдэг. Ийхүү олон улсын франчайз ресторан Монголд өвөт хаалгаа нээж ар араасаа олон франчайз нэгдэх тэр боломжийг нээж өгсөн юм. Гадны жуулчид гэсэн өөрсдийн идэх дуртай дэлхийн брэндээ Монгол болж хараад баярласан юм аа. KFC-г монголчууд ямар удаан хүсэж хүлээсэн гэдгийг анхны салбарын ойчр дээрээс билээхэн харж олно. Картын барааны үеэр зүү орох зайгүй ойчрлол сурсан ард түмэн маань харимчлаг төвчээртэй зогссон доо. Бизнес Плазагийн үүдэн дээрээс бүх цаг үеийн хамгийн урт ойчруудын нэгийг энэ үед бид олж харсан юм аа. Мэдэх нэг ч бидэндээ хуучны өгчүүд хэлдэг юм. Хойлоо явж байгаа юм чинь найзууд огс дээргүй юу? Эднийхч зэжсуулан технологийн шинжилгээтэй гаргуудалтай. Жишээлбэл арын хүнийхээ ая тухыг бодож агдас сандарч яарахгүйгээр тавтай сайхан үйлчилж болох киоск машин байна. Цоо шин хүсэн хүлээсэн цувралынхаа хамгийн сүүлийн ангийг үзэж байгаа юм шиг. KFC-ийн шинэ бүтээгдэхүүн гарах болгонд сэтгэл догтлон рекламын үзэд гэр бүлээ дагуулan ирдэг олон хүн бий. Жишээлбэл Instagram-ийн хин нэгний чизатай стори үзээд эн чинь шүү дээ гэж KFC руу ирсэн өдрүүд бүр олон. Бид бүхдийн хамгийн их хүсэн хүлээдэг мөч бол KFC-ийн дахианы мөч. Тийм ээ. Энэ мөчийг л хүлээж байла. Амны бяд шалгадаг тамгар бүүргэр, даанч тэндүү зузаан давхар бүүргэр, амт наманд хизээч амтагддаг дабл даун. Ямар амттай харагдаж байна. Энэ бол мэдээж авахгүй байхгүйгээ бодох шаардлагагүй бокс мастер гэдэг эдний менюг бич мэдлэв юу үлгэстэй шүлж хэлсэн байт юм да. Бокс мастер гэснээс бид бокс мастер, бокси мастертэй андорж явсгүй саяхан да. KFC-ийн амт чанар үйлчилгээ дэлхийн 145 орнд яг нэг стандарттай. Өдөр шөнийн ялгаа байна. Өдөрхөөс өнгө төс нь айв адилхан. Та гадаа руу нөхөд Англид байна уу? Америкт байна уу? Австралид байна уу? Ялгаагүй. Шардаг дос нь, шардаг тогоон, шалаа ажилтдаг стандарт нь айв адилхан. Эндээс та хурууны хээ байтхаа хумхын тоосч олохгүй. Онц. Яаж хичээгээд дөөрэй чаддгүй амт чанар баталгаа тоол эндээс төрдөө. Хүмүүс ихэвчлэн KFC-г бэлэн боловсруулсан хүмүүс халааж өгдөг гэж боддогч үнэн хэрэгтээ цоо шинээр нь чанар стандартын дагуу бэлтгэж танд хийж өгдөг. За тэгээд шавсан төмсөлг Атландаас, зарим нь Австралиас, шардаг дахиан Англи, Орос, Хятад, Түркээс, Сабаглаботон, Малайз, Тайландаас, нугсан төмс нь Америкаас гээд нэг амьсгаагаар KFC-ийн 32 баримтыг дөржгнүүлэг хэлж байгаа юм шиг танд хэллээ. Хамгийн жоохон юу гэж дэлхийн хүсний аюулгүй байдлын аав дэтерчилт 50 удаа ирж хэдч мэдгэдэггүйгээр байнгын шалгадаг. Тэгээ яасан гэж үргэлжлэг машин ярьж үгэ. Өнөөдөр чи харин дутуугаад үргэмээр өдрөггүй юу? 25-ын KFC Монголд анх удаага автомашинтайгаа үйлчлүүлдэг үйлчилгээг нэвтрүүлсэн. Машин дотор амьдрдэг их төгжрлийн энэ үед хүсэж хүлээсэн хамгийн амттай хоолоо захиалаад иднэ гэдэг чинь том өрөөндөө хөргөчөө дуудаж байгаа л гэсэн үг үсттэй. Тийм биз? KFC хөргөлтэй 100% байгаль дээлтэй цахилгаа машин ундагдгуу скутерээр хөргөж өгдөг. KFC ч байгаль дээлтэй брэнд л тэ.
Монгол анх удаа хувцар хэрэглэнээс татгалзаж, цаасан сорвол, аяг халбаг, уутыг ашиглаж эхэлсэн. Хотын хаанаас ч хүссэн үедээ хүссэн газраас хүссэн бүтээгдэхүүнээ захиалж авах захиалгын нэвтрүүлсэн. Яг л танд крашлсан хүн чинь хүссэн газар чинь гүгөөд ирдэгтэй яг адилхан. Эсвэл бүр төрүүлж захиалгаа өгчөөд өөрөө араас нь хурж ирээд авсан ч болж байна. Маш олон үйл. Альва алдаа дутагдлыг тэр дор нь анзаарч газар дээр нь зас залруул гээд байгаа. Ийм үед л үлэн байгаад байгаа юм шүү дээ. Мэдлэгт үлэн бай, зөвд үлэн бай. Үргэлж урагшаага тэмүүл. KFC-ийнхэн нийгэм рүү чиглэсэн. Туугаа дүрэг, хайраа дүрэг, боломжоо дүрэг гээд олон компанид ажил хэрэгжүүлсэн. Маш олон хүний талархлыг хүлээсэн. Бийлэг дуртад яах вэ? Нэгэнт хийж бүтээсэн бэлэгтэй харагдаж байгаа хойно. Юрен KFC-д ажиллах ямар бол? KFC бол миний гэр бүл. Дэлхийн брэнд, стандарт шаардлагын дагуу бидний үр чадвар хөгжсөөр байдаг. KFC баг олимпиадаас манлайлалыг үзүүлэн шилдэг тахиа бүрэгч, шилдэг кастом, шилдэг менежер зэрэг шагналуудыг жил бүр түүдэг. Салбарын нийт ажилтнуудын 20 орчим хувь нь оюутан сурагчид буюу цагийн ажилчид эзэлдэг. 60 гаруй тусгай хэрэгцээт буюу сонсгол, хэл яриа, хараа, тулгуур эрхтний бэрхшээлтэй хүмүүсийг ажлын байраар хангаж байна. Манайд орж ирээд аз жаргалтай, энергич, хооллож байгаа үйлчлүүлэгчтэй харах сайхан байдаг. Баярлаа. Үт. Энд ихтэй дахианы үд биш байна. Дахиа гэснээс хамгийн амттай дахиа бол KFC-ийн дахиа байдаг. Монголчууд бид ковидын үеэр үзээгүйгээ үзэж гэрийн хоронд анх удаа орж хамт амьдардаг хүмүүстэйгээ сайтар танилцсан билээ. Дээшээ тэнгэр хол, доошоо газар хатуу бүх юм хаварцсан тэр үед шагийн KFC хэрвээ байсан бол хідээр чамаагүй авахд бэлэн байсан үе. Дахианы мах тасарсан ч гэсэн KFC-ийнхэн анх хотгоноос ахуулаад анх баяр надад хүртэл амтад дахиад идүүлэхийн төлөө хаа холын Түрк, Англиас хүртэл дахиагаа тэв дамжин агаараар тэмэрлэн авчирж байлаа. Авчирж байлаа ч гэж одоо ч гэсэн авчирсаар л байна. Энэ хүнд хэцүү цаг үед KFC-ийнхэн маань зарим эмнэлэгт нэн шаардлагатай тоног төхөөрөмж, эмнэлгийн хэрэгслийг хүртэл хандивлаж байсан юм. Ингиш нэг бүтээн амьсгал авах гэж. Монголчууд бидэнд хамгийн хэрэгтэй зүйл бол цэвэр агаар юм шүү дээ. Улаанбаатар хотод маань хүүхдүүд үн төлбөргүй тоглож зугаалах орчин хэр их билээ. Энэ асуудалд 2019 оноос хойш KFC-ийнхэн маань сэтгэлээч хилээж жилийн 4 өдрөл ашиглах ногоон орчин KFC ландыг бүтээхээр зорьсон юм. Ковидын улмаас энэ ажил төр хойшилсан ч цаг сайхан болж KFC брэнд Монгол үүсэж байгуулагдсны 10 жилийн ойгороо хүүхэд залуусын инээд цалигсан нэгэн бяцхан орчин үндэсний цэцэрлэг төрөлөнгийн нэгэхийн хэсэгт бүтээн байгуулж хүүхэд багчуудаа бэлэг болгон барьлаа. Дэлхийд алдартай KFC брэнд 10 жилийн өмнө Монголд анхны салбар нь 35 ажилтнтайгаар эхлэж байсан бол өнөөдөр 700 гаруй ажилтнтай 16 салбартай үнэр бүтхэн гэр бүл болж бүтээгдэхүүн, үйлчилгээ, нийгмийн хариуцлага, доктортой хөгжил чиглэсэн бодлогоороо бид бусдаа үлгэр дүүрээд болохоор өдөр бүр хичээнгүлэн ажиллаж байна. 10 жилийн хугацаанд бидэнд этгээд хүлээлгэн хамтдаа байж илүү их эрч хүчийг бэлгэлсэн нийт харилцагч, үйлчлүүлэгч нартаа баярлаа. KFC 10 жилийн баярын мэнд.